Монголын тусгай олимпийн хороо 2013 оноос эхлэн үйл ажиллагаа явуулж байгаа ч 2 жилийн дотор оюуны бэрхшээлтэй өсвөрийн тамирчдыг эрчимтэй бэлтгэж байна. Өнгөрсөн онд анх удаа оюуны бэрхшээлтэй 14 монгол хүүхэд дэлхийн тусгай олимпиад оролцож 11 тамирчин нь медаль хүртэж байсан удаатай. Тийм ч учраас оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийн эрүүл мэнд бие бэлтрэх хөгжил зэргийг анхааран өвлийн олимпиад бэлтгэж эхэлжээ. Тэгэхээр хувь хүүхдэд бол бие бэлтрийн хувьд бол маш их өөрчлөлт гардаг. Дээрээс нь бол оюуны хөгжлийн хувьд бол маш их өөрчлөлт гардаг юм байна. Дээрээс нь харилцааны хувьд их өөрчлөлт гардаг. Маш их өөртөө ихтгэлтэй болдог. Дээрээс нь өөрийгөө бусдад илэрхийлэх чадвар нь сайжирдаг. Бие даах чадвар нь эрс сайжирдаг. Өөрөөрөө бахархах тэм сэтгэлтэй болдог. Дээрээс нь ар гэрийнх нь тухайн хүүхдийн амжилтаар бахархах тийм маш том өөрчлөлт авчирт юм байна. Тэгээ оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийн ээж аав нар ар гэрийнх нь бол тухайн хүүхдэд амжилт гарахгүй байхаа гэсэн юм найдвар алдчихсан байдаг. Гэтэл энэ спортоор дамжуулаад дэлхийн хэмжээний хүүхдүүд маань амжилт гаргах, дээрээс нь улсын хэмжээ, дээрээс нь бүсийн хэмжээнд маш том амжилтууд гаргаснаар тухайн гэр бүлд маш их том баяр хөөр дэвшил авчирдаг. Тухайн хүүхдэд өөрт нь маш их том дэвшлүүд авчирдаг. Оюуны бэрхшээлтэй хүүхэд ч гэсэн спортоор хичээллэн амжилт гаргаж болдгийг харуулсан олон тамирчдын нэг ерөөлтхүү өнгөрсөн онд болсон зуны тусгай олимпиос теннисний төрөлд алтан медаль хүртэж байсан бол энэ удаа 2017 онд болох Австрийн өвлийн олимпиос цанын төрлөөр алтан медаль авчирна хэмээн зорж хичээллэж байна. Нэг жилийн өмнө 2015 оны нэг сарын сүүлээс эхэлж хичээллээ. Хичээлээд зуны олимпиад оролцоод бас амжилттай оролцсон юм байна шүү дээ, тий? Тэгээд тэр амжилтаасаа бас юм шүү дээ. Зуны олимпиад оролцоод ямар амжилт үзүүлсэн бэ? Ширээний теннисээр хүрэл медаль авлаа. I will ski for Special Olympics in Austria. Оюуны бэрхшээлтэй хүүхдүүдийг юу ч чадахгүй гэж гэрт нь хорилгүй авьяас хүсэл сонирхлыг нь харгалзан үзэж спортоор хичээллэж хөгжүүлбэл маш их өөрчлөгдөж ахиц дэвшил гардгийг дасгалжуулагч багш нь онцолж байсан юм а. Тий. Энэ нь ямар ч байсан бол ахиц хүүхдэд гардаг. Хүүхдтэр ажиллах л ёстой. Хүүхдийг хөгжүүлэх л ёстой. Харин энэ хүүхдийг юугаар хөгжүүлэх вэ? Юун дээр нь тулгуурлах уу гэдэг үл яг тухайн хүүхдийн онцлогийг бүр судалж иж эцэг эхтэй ярилцж иж энэ хүүхд маань өөрөө спортоор явуулахад бол бүр нэг гол онцлог бол юу гэдэг гэхээр хүүхдийн ерөөсөө бие бэлтрийн тэр онцлог маш чухал байдаг. Эрүүл хүүхдтэй харьцахад бол шууд спортын чадвар олгоод явчихдаг байхгүй багш нар. Гэтэл бид нэр спортын чадвар суулгахынхаа өмнө энэ хүүхдүүдийн суур чадамжуудыг сайжруулж өгөөд дээр нь алдагдсан чадваруудыг нөхөн олгож өгдөг. Энүүгээр л онцлогтой. Ийм учраас хугацаач их шаарддаг. Ажиллагаач их шаарддаг. Ажиглал судалгаа маш хэрэгтэй байдаг. Мөн аав ээж гэр бүлийнхэн ч эдгээр хүүхдүүдийг ойлгож дэмжих хэрэгтэй байдаг байна. Энэ хүүхдүүд маань хүмүүсээс гадуур биш шүү дээ. Эдгээр юм чадах юм айгүй амархан сурдаг. Нэг л юмаа сурч идэх чиглэлээр айгүй сайн сурдаг. Ерөнхийдөө манай улсын хэмжээнд бол энэ дарга хэмжээ авж байгаа. Их хэсгүүд харин хүүхдүүд их дэмжих хэрэгтэй. Тий. Хүүхдүүд маань 17 оны олимпийн ер нь тэмцээд Монголдо бол медаль авчирна гэдэгт ер нь хараад би итгэлтэй байгаа. Тий. Тусгай сургуулийн хүүхдүүд хөнгөн атлетик, жудо, ширээний теннис, бадминтон, хөл бөмбөг, гар бөмбөг, сагсан бөмбөг, цана бөмбөгтэй хоккей зэрэг спортуудаар хичээлдэг байна. Спортоор хичээлэх хүсэлтэй байгаа хүүхдүүдийг хизээж сонгон шалралтанд оруулж авдаггүй. Хүсэл сонирхлыг нь харгалзан үзээд тусгай олимпиад бэлтгэдэг юм байна. Мөн дасгалжуулагч багш нь эдгээр хүүхдүүдийг тахир дутуу гэж ялгуурлан гадуурхаж нийгмэд тусгаарлахгүй байхыг олон нийтэд хандан уриалсан юм а. Light News мэдээллээ.